Олон зүгээс бодцоож суугаа байх. Сайхан хоёр залуу маань хэн энэ жилийн үзүүр, хэн энэ жилийн түрүү болох энэ сайхан бөхийн барилдааныг наадамчин та хоолондоо хүргэцгээж байна. Эрхэм мэндэт наадамчдаа. За. Одоогийн байдлаар ямар ч мэхийн хувилбар харагдахгүй байна. Хоёр бөхчүүлээс байна. Нэгээ татаж чадсан байхдаа бие бинийгээ нэг анаад л азнаад л байгаа харагдана хоёр бөх маань. Маш их ядарч байгаа хоёр бөх маань аргагүй шүү дээ. Нас ойролцоо, час ойролцоо, бяр ойролцоо хоёр сайхан бөх маань. Аргагүй л Монгол бөхийн уран мэх хэн түрүү зуралдуулсан л өнөөдрийн наадмын тэнгэр дор Торонтогийн аварга цолыг хүртэх нь наадмын ёс аж ахуй. За, барьцаанд тавигдаагүй хоёр бөх хоёр тэнцүү барьцаа авсан харагдаж байна. За, манай наадамчдад маань сайхан хоёр бөхтөө хүч бүхийлдээ дутаалаа хож хүч бүхийн төлөө сайхан уухайдаад өгье. Уухай! Хонголлоо, шахаж татлаа, орлоо. Хутгаа удаа их мөндөд наадамчдаа 2023 оны хүчит бөхийн үндэсний хоёр наадмын хүчит бөхийн түрүү бөхөө мөнхүүлээ тодорлоо их мөндөд наадамчдаа. Залуу бөхөө Оюунмолд өвдөг шороодон энэ жилийн баяр наадамд үзүүрлэж байна. Хоёр сайхан чадсан өндөр яраараа тэнцүү хоёр бөх маань мөн чих сайхан уран мэх уралдуулан барилдаа их мөндөд наадамчдаа. Хүрээ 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 Мөн чих сайхан барилдаан үзүүллээ их мөндөд наадамчдаа. Энэ бол Монгол наадам дэлхийд дээр бай ганц л наадам буюу энэ бол Монгол олны хүчит бөхийн барилдаан юм аа хүмүүст наадамчдаа.